За хотыг одоо энэ шин 100 мод хотыг шинжилэн байгуулах Монгол улсын хөгжлийн одоо стратегийн нэг том одоо голомт байх төслийг бол 100% дэмжиж байгаа. Гэхдээ энэ төсөл дээр нэг 2-3 зүйл хэлэх гэсэн юм аа. Асуух гэсэн юм аа. Нэгдүгээрт нь болохоор хүннүү гэдэг нэр яаж сонгогдоод байгаа юм бэ? Монгол улсын хувьд анхны төрт ёсны суурь болсон одоо гал голомт болсон тулгар төрийн анхны гүрэн улсын нэрийг одоо нэг хотод гэх юм уу засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгжид нэр өгж болж байгаа юм уу? Бусад улсын жишгээр бол ийм байхгүй. Хараарай, би нэг нэлээд судалсан. Тэгэхээр анхны төр тусынхаа нэрийг нэг аймгийн жишээлбэл одоо нэр болгож болох юм уу? Нэг зарчмын хувьд. Хоёрдугаарт хүннүү гэдэг чинь өөрөө бол хүнчүүдийг хятадаар нүү гэдэг нь бол зэрлэгүүд гэсэн агуулгатай явж байгаа. Хүн зэрлэгүүд. Тэгээ бид нар нөгөө ар Монгол, гадаад Монгол эднэр гэдэг шиг этимологи буюу хэлцүү хувьд Монгол хүн шилбэл гадаад Монгол, ар Монгол гэсэн хэллэгээ хэлж болохгүй байхгүй яа. Тэгэхээр монголчуудыг дорд утсан ч гэдэг юм уу хэмжээ хязгаар тогтоосон хэллэгүүд байдаг. Тэгэхээр энэ дээр яг энэ шинжлэх ухааны академи хэлний чиглэлийн эрдэмтэд этимологийн төвшөнд, хэл шинжлэлийн төвшөнд тайлбар авсан юм уу? Энэ чиглэлээр бүр тодорхой эрдэм шинжилгээний бүр судалгаа хурал хийж явах ёстой шүү дээ. Тэгэнгүүтээ одоо дараачих нэг зүйл нь хар хоёрын хот гэдээ бид нар хар хором гэдэг нэршлэр явж байгаа. Тэгээ ер нь бол ард түмэн хөгжихийн тулд өнгөрсөн үеийг хүндэтгэх үзэх ёстойгоос гадна ирээдүрөөгөө чиглэсэн бодлого хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр нэгэнтээ хар хором биднэргээд байж байгаа юм чи бүх юмыг заавал ингэж түүхчилж явах гэдэг юм бэ? Заавал хүннүү гэж нэрлэх шаардлага байгаа мó? Ирээдүрөөгөө чиглэсэн нэр өгж болохгүй мó? Одоо энэ арабын улсууд дэлхийн томоохон гүрнүүд эдгээр дандаа ирээдүрөө чиглэсэн нэртэй хотуудыг байгуулж штэ. Тэгэхээр энэ дэлхийн нийтийн жишг дээрэс нь тэр татах хүчээ тооцвол яасан юм бэ? Тэр утгаараа бол энэ нэршлийн хувьд бол хоёр үндслэл гаргаж байгаа. Энэ үндслэл та хүн тайлбар өгөхгүй юу? За гурван асуултаа дүгнэж хэлэхэд нэгт энэ анхны empire буюу эзэнт гүрний нэрийг засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгжид өгөж жижигрүүлж яах гээд байгаа юм бэ? Түүхээ ингэж жижигрүүлж яах гээд байгаа юм бэ? Улс үндэстнүүд түүхээ ингэж сунгаж татаж хол болох гэж ядж байхад бид нар эсрэгээр нь ийм үйлдэл хийж болох юм уу? Хоёрдугаар асуулт нь ирээдүрөө чиглэсэн нэрөх боломжтой юм уу? Гуравдугаар асуулт нь шинжлэх ухааны төвшөнд хэл шинжилэл тэр тусмаа өгзөн язгуур гарвал судлалын хувьд энэ үгэн дээрээ тодорхойлт авах ёстой юм шүү гэдэг энэ гурван асуултыг асууя. За хариулт өгье. Ажлын хэсэг 18 дугаар бичмөө. За дараа нь шинжлэх ухааны академийн хариулах байлгүй Монгол улсын засгийн газрын хуралдаан дээр эдийн засгийг эрчимжүүлэх Улаанбаатар хотын тэлэлт суурьшлийн бүсийг бий болгоход хамгийн их том одоо үүрэг оройлттой суурьшлийн бүс хурдан үүсэх бүсүүл одоогийн хөшгийн хөндийн орчин буюу улсын хурлын 68 дугаар тогтоолоор шин 100 мод хот гэж нэрлсэн энэ хотыг нэрийг нь өөрчлөё гэдэг ийм асуудал засгийн газрын хуралдаан дээр яригдаад дэлхий дахинд Монголыг хамгийн их одоо түүхийн хувьд урагшлуулж сурчлан таниулах анхны төр тулсынхаа нэрээр нэрлүүл яасан бэ гэдэг ийм зүйлүүд яригдаад тодорхой судалгаанууд хийгдсэний үндсэн дээр энэ нэршил рүү орё гэдэг ийм санаачлал гарсан. Тухайлх юм бол эдийн засгийн хөгжлийн сайд ган төмөр дарга энэ дээр ер нь бид нар энэ том эдийн засгийн бүс үүсгэхэд нэлээд тийм даацтай, далаацтай нэр байвал яад юм бэ гэдэг ийм санаачлагууд гараад энэ асуудал шийдэгцээ. За тэр түүх сурвалж талаас шинжлэх ухааны академиас хариулт авсан зүг баха. Би бол одоо хэлж мэдэхгүй байна. За ерөнхий сайд хариулт өгье. За Эрдэнэт гишүүний асуултанд хариулъя. За 100 мод хот гэдэг агуулгаар бид нар олон улсын концепцийн уралдаан бас зарлах юм бэлтгэл ажлыг хангаад за Мастар болон тэр Нён гэдэг одоо сүүлийн үеийн ухаалаг хотуудтай бас юм танилцж ийм аялал хийсэн. Эрдэнэ бүрэн сайд 20 минутын хотын сайдын хувьд бас хамт байсан. За Шанхай хотын төлөвлөлтөд бас бид нар очиж ирээдгүй танилцсан. Тэгэхээр яг энэ нэршлэр олон улсад концепцийн уралдаан зарлах бол бас их боломж жоохон тааруу байдаг. 100 ширхэг мод гэдэг ийм агуулгаар орчуулагдаад
тэгээд тэрийг яаж тайлбарлах уу гэдэг агуулгаар яг аймгийн төвөөгөө тайлбарлахлаар яг юм концепцүүд болж өгөхгүй байгаад. Тэгээ энэ агуулга дээр эртний одоо эзэнт гүрний хаадууд за түүхээ яг таны хэлж байгаагаар илүү одоо тод томрон болгох тусам энэ өөрөө чухал гэдэг агуулгаараа Хүннүү гэдэг нэрийг одоо нийслэл Улаанбаатар хотыг тэлэх хөшгийн хөндийн хавийн одоо 2 дахь том дагуул хотын бүтээн байгуулалтаа нэрлэх нь зүйтэй юм байна. Энийг олон улсад тайлбарлах нь өөрөө илүү одоо хялбар эртний эзэнт гүрний түүхтэйгээ одоо үедээ ирээдүйн үедээ бас юм хоорондоо гинжин хэлхээний хувьд энэ бол их тийм чухал зүйл юм аа гэд. Ингээд археологчтой бас уулзаж ярилцсан. Археологчдын хувьд ч гэсэн за Хүннүү хотын одоо Хүннүү улсын нийслэл бол өөрөө Луут гэдэг нэртэй хот байсан. Энэ нь өөрөө одоо жишээлбэл Луугийн бэлэгдэл ч гэсэн энэ бол одоо Монгол улсын үндсэн бэлэгдэл байсан. Тийм учраас аливаа асуудлуудыг ингэж гаргаж одоо хот болон одоо дагуул хотуудыг байгуулахдаа эртний одоо түүхтэй холбоотой энэ асуудлуудаа гаргаж тавих нь бол төр тулс илүү одоо урт удаан хугацаанд одоо оршин тогтнох бэлэгдэл болох талаасаа энэ бол туйлын чухал юм аа. Одоо хар хорон хот гэдээ бид нэр их зүүн орчин хийчлээ. Хар хорон хот гэдэг энэ үг бол одоо Пакистанд хүртэл гүрний нэрээр байдаг. Гэтэл бид нэр өөрсдөө одоо Хүннүү гэдэг энэ нэрээс бас одоо ингээд зүхтах ч юм уу Хүннүү Монгол улсын бүрэлдэхүүн хэсэг юм уу одоо байсан үгүй гэж хоорондоо мэтгэлцэхүүл дэмий юм аа. Энэ агуулгаараа бид нар одоо Хүннүү гэдэг энэ нэршлээ хотынхоо нэршил болгоод ингээд явах нь бол туйлын чухал юм аа. Энэ маань одоо манай Төв аймгийнханд ч гэсэн бас илүү тийм бахархах бас чухал зүйл юм аа гэдэг агуулгаараа нийслэл Улаанбаатар хотын 2 дахь том хөрөнгө оруулалт Төвийн бүс нутагт орно гэдэг агуулгаараа энэ бол өөрөө олон улсын концептсээр ухаалаг одоо ийм одоо хот байх энэ агуулга нь Хүннүү гэдэг нэртэй байх нь бол 100 мод гэдэг хот нэртэй байхаас хамаагүй илүү асуулт өгье. Ерөнхий сайдын яг энэ зарчмын байр суурийг ойлгоод дэмжиж байгаа юм аа. Энэ миний асуултанд жишээлбэл Монголын түүхийн хэсгээс байсан байгаагүй гэдэг хасах ч гэдэг юм уу эсвэл мэтгэлцээний тухай асуудал огт биш. Харин ч бид нэр бол энэ Монголын түүхийн анхны эзэнт гүрний нэрийг одоо юм аймагт өгөх нь өөрөө зөв юм уу? Нэг хоёрдугаар түрүүн хин хотын даргуул шинжилгээ ухааны актем хариулах байх гэсэн яг энэ нөгөө этимолог талын хилцүү талтай юу гэдгийг түрүүн тэргүүн шадар сайд ийм санал гаргасан гэдэг та тэрийг дэмжиж үг хэлээд шүү дээ. Бид нар бол улс төрчид байхгүй шийдвэр гаргагч нар. Улс төрчид бол ингээд гой санагдсан юм аа гой тайлбарлаад ярьчих болно. Гэхдээ нөгөө цааталт нь шинжилгээ ухааны төвшөнд энэ тайлбараа хадаж өгсөн юм уу? Энэ тайлбараа одоо энэ хилцэх асуудал дээр эхнээсээ хүмүүс тайлбарлаад өгчвөл амар байхгүй. Тэгэхгүй болохоор нөгөө нэг одоо ханзаар ангиж анх тэмдэглэгдсэн нүү гэдэг дагвар нь ийм юм байсан гэд маргаан дэгдэж болохгүй. Энэ ач холбогдолгүй маргаан чинь яваад нөгөө төслийнхөө ач холбогдол руу шилжээд орчих юм бол хайрын санагд. За шинжилгээ ухааны академийн дэд ерөнхийлөгч цэгмдийн цэрэнд орж ажлын хэсгийн 20 дугаар микрофон хариулт өгье. За Эрдэнэ болд гишүүний асуулт хариулъя. За ер нь альва улс үндэстнийг нэрлдэг нэр үндсэндээ 2 төрөл байдаг. Нэгдүгээр тухайн үндэстэн өөрийгөө нэрлдэг. Хоёр дахь нь тухайн үндэстнийг хөрш зэрэгэлдээ ч юм уу өөр улс үндэстнүүд нэрлдэг ийм нэр. Тэгэхээр энэ Хүннүү гэдэг нэрийн хувьд бол Хүннүү бол яалтчгүй Хүннүү гэж бидний нэрлээд байгаа энэ эзэнт гүрэн өөрсдийгөө нэрлж исэн нэр. Гэхдээ харамсалтай нь хан зүсгээр энэ бид нар тэмдэглэгдэж ирсэн байгаа юм. Гэхдээ энэ бол ер нь хятадын тийм түүхэн уламжил байдаг. Одоо бол тэгдэггүй. Түүхэндээ эртнээс ахуулаад хөрс зэрэглэлтэй улс орнуудаа нэрлэхдээ мэдээж нүү гэдэг дуудлагатай маш олон ханз байдаг. Гэхдээ тэр дотроос хамгийн одоо тийм доромж утгатай ч гэдэг юм уу иймэрхүү ханзын сонгож яваад нэрлждэг ийм тал бий. Жишээлбэл Монгол улсын За гүйцэж хариулъя. Монгол улсын нэрийн мөнгөө гэдгийн мөнгө гэдэг ч гэсэн их сонин утгатай ханз шүү дээ. Тийм учраас энэ хятадууд манай төр улсын нэрийг ямар ханзаар тэмдэглэсэн бол бидний хувьд одоохондоо сонин биш. Харин энэ Хүннүү гэдэг нэрийг сэргээх энэ оролдлогыг дотоод гадаадын олон эрдэмтэд хийж ирсэн. Ер нь бол хүн ноо гэсэн иймэрхүү
үг байсан байна гэдгийг сэргэж чадсан байгаа. Тийм учраас бид нар энд хятадуудын тэр өгсөн ханз за хүн гэдгийн Сёнгну гэдгийн тэр ханзан дээр ач холбогдол өгöd байх ямар шаардлагагүй гэж ингэж бодож байгаа. За нэмээд хэлэхэд энэ улс орны нэрээр нийслэл хотоо нэрлдэг ийм тохиолдол бол гадаад бас ер нь байдгийн байлээ. Жишээлбэл Мексик гэдэг юм уу эсвэл Бразил гэдэг юм уу баг зэрэг өөрчлөлт ингэж нэрлэлчихсэн. За миний ойлгож байгаагаар бол энэ бол орон нутгийн хотод өгөх гээд байгаа нэр биш, нийслэл хотын нэг хэсэгт өгөх гээд байгаа нэр юм болов гэж ингэж бодож байгаа. За баярлалаа. За ерөнхий сайд нэмэлт хариулт өгье. Засгийн газрын хуралдаан дээр энэ бүгний талаар, нэршлийн талаар, тайлбарын талаар бас нэлээдгүй ярьсан юм. Тэгээ бидний хувьд бол яг бас одоо шинжлэх ухааны академитай адилхан байр суурьтай байгаа засгийн газрын хувьд бид гадны аливаа нэгэн ханзанд ч юм уу дотооддоо хөтлөгдөж болохгүй. Одоо Чингис хааны нэр ч гэсэн Жингис гэдэг тийм. Бид бол Чингис гэдэг. Монгол гэх юм Монголия гэдэг, Монголс гэдэг газрууд байдаг. Бидний хувьд бол Монгол. Тийм учраас гадаадын аль нэг байгууллага, аль улс манай улсын түүхийг өөрсдөө ямар ханзаар тэмдэглэх, яаж тайлбарлах бол тэдний асуудал. Харин монголчууд бид өөрсдийнхөө түүхэнд итгэл үнэмшилтэй байх нь бидний асуудал. Энэ бол манай дотоод асуудал. Тийм учраас бид түүхэндээ итгэл үнэмшилтэй байх ёстой. Түүхээ илүү тайлбарлах тусам бид нэр удаан хугацаанд оршин тогтнох ёстой. Тийм учраас